Хамгийн бага оруулах хэмжээ бол энэ зөрүүлж л ингэж эсгэнэ. Ер нь голлож эсгэх юм бол дийлэгдэхгүй. Тэгээ одоо энэ дотоод энгэрээ буулгалаа. Мөрөн дээрээ хийгээ таарууллаа. Энгэрийнхээ хээг харна. Энэ яг ингээд энгэр дээр гоё хээ таарч байгаа юм даа. За, ерөнхий уртаа авлаа. Эргээд эндээс суганыхаа өргөнийг тавина эндээс. Ханчин үүдвэр тавьчихаар чи энэ суга руу чи орж. Тэгээд өргөнийг тавиад ингээд яг авах гэхээр энэ хээ буруу байгаа юм. Энэ энд ингэчгээд нөгөө энгэр дээр хээ чи гарч ирэхгүй байгаа юм. Тийм учраас одоо яг мөрөн дээрээ л хийгээ тааруулна. Зөрөх гэж байгаа учраас энэ мөрөн дээр ямар хээ таарсан бэ, тэр таарахад энэ энгэр тэ таарч байгаа юм даа. Тийм байх. Одоо энэ чинь ханцууны үзэр тэнд энгэр. Ингээд л ердөө дөрвөн бие, таван бие гаргаад ирж байгаа юм. Одоо энд болохоор яг жинхэнэ өнгө энгэр чинь энэ байгаа юм даа. За, энийг миний ингээд тааруулаарай шинэ. Тийм. Энэ ингээд хоорондоо зөрөх л юм бэл аюултай. Тийм ш. Бүр цаанаасаа ингээд 5 6 санжаар зөрдөг хээтэй тарга байдгийг. Тэрийг бол энэ сайн ингэж ажиглах хэрэгтэй. Мушигж үү, яаж үү, хээ үйлдвэрийн бараа. тий. Энэ бол ёстой бүр үнэтэй тарга байна. Энэ ёстой метрийн 10 мянган тарга юм байна. За, одоо тэгээд хэдэн санжийн захтай хүн өмсөх вэ гэдгийг энэ энгэр. За. Тий, энгэр. Тэгэхээр ер нь бол голцуу 38-аас 40 хүртэл, 41 хүртэл эндээс ингээд 7-оор 7-оос 7 санжаар 7 8 санжаар дээрээс нь дарж энгэрийг. Ухаан энэ чинь ингээд энийг чи гүйцэд ингээд авахар чинь 10 20 санж торго эвдэрнэ үдэ. Тийм учраас ингээд хараагаа буулгана. Одоо чинийх бол ингээд төөгөөгийнх бол би нэг хамгийн бага чи одоо хамгийн бага элзмарын дээр хэсэг гэтэл 5 6-гаар буулгана. Тэгээд 10 11, а том бүр том эрэгтэй хүний дээлийг одоо аав маавынхаа чи Монгол цамц энэ тэрийг бол танай аав чинь энэ хүзүү томтой юм чинь 12 3-аар буулгана. Дээрээс нь. Тий. Тэгжээж энэ хэдий чигнэ энгэрийн чи хараа ингэж гоё доошоо буулгаж өгнө. Төдий чинээ энэ нөгөө зах чи ууж уу? Тэгээ шилэв хадахад энэ рүүгээ орохгүй. Нэг монгол дээл өмсчхөөд хүмүүс дээл нь шилэв нь энэ дээрээ байгаа л даа. Тэр чинь энгэрийнх нь харааг дээрдүүлсэн учраас зах нь жоохон болоод ингэж арагшаагаа татаад байгаа байхгүй юу. Тий. Бас нарийн учиртай байгаа ч тий. Монгол дээл гэдэг бол гоё хэсэх юм бол монгол дээл шиг гоё юм байхгүй. Муухай хийх юм бол монгол дээл шиг муухай. Ямар ч хувцас адилхан даа. Одоо тэгээ энийг хар. Одоо энэ ингээд тэгээ яг таарч байгаа эднэр ингээд яг таарч байгаа ингээд л дээр. Тэгээ эднэр юм л ингээд юм хийж байгаа юм бол ганц нэгэн зүү юм юм үгээр гатгачих хэрэгтэй. Тэгээд тий. Тэгээд л ердөө энэ. За, тэгээ одоо энэний мөрөн дээр хээ таарсан байна. Энэ мөрөн дээр тий тэрийгээ сайхан тааруулчих татчих юм. Энэ мөрөн дээр гоё ингээд тэгшхэн хээ таарч байна. Одоо тэгээд ердөө ерөнхий уртаа авлаа. Монгол дээлэн дээр ерөнхий уртаа авлаа, энгэрийн өргөнөө авлаа, хормой өргөнөө авлаа, сугынхаа өргөн тэмдэглэлээ. Ханцууныхаа үзүүрийг тэмдэглээ, хэдэн санж орох уу? Хэдэн санж орохоо дандаа тэмдэглэнэ. Урт гартаа одоо эмэгтэй хүний ханцуу бол голцуу 80-аас 82, 84 санж байдаг. Эрэгтэй хүний ханцуу бол 90 90-ээс дээш байдаг. Тэгэхээр эрэгтэй хүнийх бол их орох учраас энэ чинь бараг сугтайгаа адилхан өргөн тавигдана. Эмэгтэй хүнийх бол жоохон 5 10 санж орох учраас ханцууны үзүүр хэд байна вэ? Тэгэл бага зэрэг нэг 2 см-ийн запастай тавиад эднэрээ холболоо. Холбосныхаа дараа суганыхаа ухлаа гаргалаа. Зузаан доторыг 1 см бага хэсэх үү? Юу? Зузаан дотор одоо суга ингээд ухна шүү дээ. Тий, ухна. Одоо ингээд чи бол одоо ингээд явахаар умаагаад авах уу? Тэгэхээр сугын бага богинохон байх уу? Зэрэгцүүлэх биш. Яг ижилхэн хэмжээ. Хэрвээ ингээд зузаан доторыг битүү өргөлөхэд тэмбийгээд байгаа бол тэрүүх үед нь үл ингээд арын аль тал нь байна уу? Сэтэрхээргүй, сэмэрхээгүй талын жоохон ингээд тал маягтай ингээд жоохон өөлж өгнө. Тэгээд тэрүүхэнд нь ингээд жоохон хайчилж өгнө. Ирэхийн тулд үл чи хайчилж байгаа нэгээ цаацгаа нэг цайчлуул болохгүй. Тийм учраас жоохон ингээд үл. Тэгээд татаад гаргачихаар том байхгүй. Харин тийм. Тэгээд би бүр 1 см бага хийгээд ирсэн тэрийг. За, төгөөгийн дээл нь алив? Байна уу төгөө? Мэ тэд өмсөр. Миний өмсөө тар. Эмээ арай юу яана. Шинэ ихтэй нэж байгаа. За, шинэ гасах юм байвал гасгачих. За, их чинь зүү авчирмаар юм. Ерөөс зүү авчир. Би төгөөгийн дээлийг бол эмээ хэмжээ чихэнд байна л да. Арай том элэгдүү хийгээд энэ манжетыг юу яаж өгөх гэнэ шүү дээ. Энэ наад загварын чи юу ер нь гоё юм биш үү? Танд үзүүлье. Загварын нэг дээлийн загвар гаргачихаа тэгээд гүйцэтгэж чадахгүй толгой хөрөхгүй байгаа л байгаа санаа нагаад. Зүү дутуу авчир авчижээ одоо. Тий. Энийг чинь миний одоо ани чи ингээд ширээстэй юм ингэж. Тийм гоё нэг тоглолтын зээл маягаар хийчих юм. Тий. Лам зах хоёр тий. Тий. Лам захтаа шүү дээ. Нэг урлагийн дээд тийм байдаг болохоор. За тий, зүгээр. Энэ угаасаа өргөн байх тусмаа сайхан. Өргөөд энд ингээд энд нь ингээд манжааттай хий. Энэ яг л таарч байна те энэ дээл. Одоо миний хүүгийн дээлийг өмсөг өмсөг. Энэ хараа энэ сайхан биш юм. Тийм ээ. Зүгээр. Энэ чинь нөгөө нэг цаанаас нөгөө нэг ийм толботой. Тийм толбо яцхаараа. Наад чи ээж буусны шөл өшөө. Буусны шөл. Энийг нөгөө энд манжааттай хийж эндээс жоохон хасаж ингээд жоохон үл. Тийм. Энд чинь бариад өчгөр чи энд яагаад гэж. Тий, үл үл. Тэгээд ерөнхий уртыг жоохон талч идэг. Тэгэх үү? Юу жоохон талч. Энэ юу юм? Миний хүүгийн энэ бол гоё байгаа биз энэ дээшээ яасан юм байхгүй биз дээ. Энэ чинь ингээ бүсэслээд ирэхээр гоё шүү дээ энэ чинь. Бүсэслэхээр наа чи жоохон тайх юм байна да. За энэ миний дараа чи Ер нь ээжээ дөөдөө эдрүүд мөн учиргүй том болж юу. Айгүй өндөр болсон. Надаас өндөр болсон. Тийм ийм байх болно. За. Ээ. Тий. Эмэн энийг Зүгээр аа ийм юутай зүү юу? За. Миний хүү энэ ээж нь захны лав хадсан уу энэ үндэн дээр тэр их бал бичиж байгаа. Энэ ээж нь хадсан уу энийг би хадаж өгсөн үү? Амбаа хадсан уу? Заханд нь даавуу хадчихсан биш үү? Тийм. Зөв штэ. Ингээд цаахан хадчихвал цэвэрхэн гоё харагдана. Миний хүүгийн энэ бол ёстой гоё дотор байгаа. Тэгээ энийг бол би дүүн энэ бол хамгийн тий гадна талын ширээстэй зүгээр хийгээд байгаа шүү. Хийгээд. Тий. Тэгээ энэнийг бүр гоё нягт бүр гоё гулгамтгайгаар шууд күрч хийх юм бол мод болцсон байхгүй юу? Тэгээ зүү чи хаана байгаа юм? Ширээн дээр нэг машины юм нэг авчихсан. Тэгээд дээр нь дэвтэр байгаа. Чи хөл машинаа цахилгаан машин болгоцсон юм уу? Тэгээ гар ийм машин педал гიშгээл Ухаан тий юу болгоцсон юм бэ те? Энэ тий. Тэгээд тэгэхгүй тэр үйлдвэрийн машин чи 200 хэдэн мянгатай байт юм билээ. Тэгээд одоо гоё машин авах хэрэгтэй л дээ. Гоё гоё дээл байх юм уу? Тэгээд тиймээ сануулаа нэг хэрэг гаргаж чадсан авчихлаа. За би бол аавдаа дээлийг бол сугын сайхан санал хэсэг өгч болох юм. Сүүлдээ бүр зүрх үхсэн шүү. Архаа мөн зүгээр. Сугын болчихгүй. 29.5 юм уу тааж? Тийм бай. 29.5. Миний яг энэ хөөрхөн дээл шүү дээ өмсөхөд хэд вэ? 36.5. За. Тэгэхээр хэдэн сантийн өргөнтэй байна? Ширээтэй байна. Тэрийг шинэ юу яа? Энийг хэдэн өргөн хийсэн? 20 28. Одоо тэгвэл Яг тий, их чинь миний ухаан ингээд ерөнхий.